Өнөөдрийн мөх гэрэл мөх гэсэн. Аа, за. Тий. За, хүүгээ ингээд цэрэгт яваад ингээд цэрэг цэргээс халатаад ирэх юм аа, ингээд тасаж авч чадаагүй, дуучлаарай гэж. Аягаа олоод явсан тэр чачир том эр божээ. Ардын арминд очиод эвхийг цэрэг божээ. Аавынхаа бодод байсан тэр жаахан хүүхд одоо амьдрал таарсан саад доторыг туулж чадах зоригтой эр болжээ. Хүүдээ зөнөө хайртай шүү, цэргээс халатаад ирсэн аав нь тасаж авч чадаагүй, дуучлаарай гэж аасан. Ийм боддог юм шиг байна. За, тэгээд аавдаа хэлэх үү? За. За, ямар ч тэгээд аавда маш их баярлалаа. Хэллээ. Одоо маргааш буцаа явчих юм байна тий. Тий. Маргааш. Өөр нь ирж уулзъя гэсэн боловч өөрөө ирж уулзах ямар ч боломжгүй болчлоо. Тэгээд бид өдөртөө хэлээ, тэмээг хэлээ. Бид ямар зүйлийг цаг зүйлийг аваад авахгүй байгаарай. Хүн хийж чадах юм. За, баярлалаа. Нар шиг цацарч байдаг шүү. Тэнгэр сэтгэлтэй аав минь таныхаа. Тэнхлүүн амьдралыг зүсэлж явна.